Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээлээ эхлүүлье. За өнөөдрийн хичээлийн сэдэв бол олон гишүүн өгүүлбэртэй үсэрсэн нийлмэл өгүүлбэрийн онцлог гэсэн сэдэвтэй. За тэгэхээр өгүүлбэрийн олон хэв шинжүүдийг ялган танилцгаая. За нийлмэл өгүүлбэр бол дараах үндсэн 4 хэв шинжтэй. За нэгдүгээрт нь А, Б өгүүлбэр хоорондоо зэрэгцэж орох буюу зэрэгцсэн нийлмэл өгүүлбэр. За хоёрт нь увсарсан нийлмэл өгүүлбэр. За энэ нь болохоор Б өгүүлбэр нь А-гаа захирдаг буюу гол өгүүлбэр гишүүн өгүүлбэрээ захирч байгаа ийм холбоо харьцаатай. Харин 3 дугаарх нь бол харилцан үсэрсэн нийлмэл өгүүлбэр. Энэ бол А, Б өгүүлбэр харилцан Б, Б-ний захирдаг онцлогтой. За 4 дахь хэв шинж бол хөндлөнгийн оруулбар буюу нийлмэл өгүүлбэр байдаг. За А, Б гэсэн хоёр өгүүлбэрийн дунд Г холбох хэрэглүүртэй өгүүлбэр байна гэсэн үг. За энэ дээр ламбугаа бяцхан байцнараа гэж хүүхэн дуу алтваа гэдэг өгүүлбэрийн жишээ байна. За өөр бусад жишээнүүдийг бас мөн та нар маань дэлгэрүүлээд сайтар уншиж өмнөх мэдлэгээ сэргиегээрэй. За ингээд хичээлээ цаашаа үргэлжлүүлье. Нийлмэл өгүүлбэр нь 3 ба түүнээс дээш хэсэгтэй байвал ерөнхий шинжээр нь олон өгүүлбэрийн төв Т гэж үздэг. За энэ тохиолдолд дээр дурдсан үндсэн 4 төрлийн нийлмэл өгүүлбэрүүд янз янзын байрлал холбоогоор хосолж холимог буюу дэлгэрэнгүй бүтцийг үүсгэдэг. За эндээс олон гишүүн өгүүлбэртэй увсарсан нийлмэл, холимог нийлмэл өгүүлбэр зэрэг завсрын шинжтэй нийлмэл өгүүлбэрүүд үүсдэг. За тэгэхээр олон гишүүн өгүүлбэртэй увсарсан нийлмэл өгүүлбэрийн бүтцийг дараах схемээр харагдаж байна. За мэдээж хамгийн хойноо гол өгүүлбэр байрлаж захирдаг. За тэгээд түүний өмнө гишүүн өгүүлбэр орно. За тэр гишүүн өгүүлбэрийн өмнө дахин нэг өгүүлбэр болоход энэ хоёр дахь өгүүлбэр маань дахин гол өгүүлбэрийн үүрэг гүйцэтгэдэг. Тэ үүгээрээ өсөрсөн нийлмэл өгүүлбэрээс ялгаатай байгаа. За тэгээд хамгийн урдаа захирагдсан өгүүлбэр буюу гишүүн өгүүлбэр нь байрлаж авах жишээний. За тэгэхээр олон гишүүн өгүүлбэрийн нэгдүгээр онцлог бол олон гишүүн өгүүлбэртэй өсөрсөн нийлмэл өгүүлбэр нь захируулах холбоогоор бүтэж болно. Ийм өгүүлбэр нь хил талаас шугамн дараалалд орж хойноос өсөрч байрласан байдаг. Зөвхөн тодтгол тусгатгуун байц гишүүн өгүүлбэртэй байж болно. За жишээлбэл доржийн хүүдээ өгсөн номыг хүү нь батад өгсөнийг би авч уншваа. За буюу нэгдүгээр өгүүлбэр захирагдах шинжтэй тодтгол гишүүн өгүүлбэр байна. За харин хоёрдугаар өгүүлбэр нь захирах болоод бас дараагийн гол өгүүлбэрт захирагдах шинжтэй шууд сутгах гишүүн өгүүлбэр байна. За 3 дугаар өгүүлбэр буюу Б нь 2 дугаар өгүүлбэрийг шууд 1-р өгүүлбэрийг дам захирах шинжтэй ийм гол өгүүлбэр байгаа. Өөрөөр хэлбэл дээрх өгүүлбэр нь тодтгол болон шууд сутгах гишүүн өгүүлбэртэй тул олон гишүүн өгүүлбэртэй өгсөрсөн нийлмэл өгүүлбэр болж байгаамаа. За 2 дугаар шинж бол өгүүлбэрүүд шууд ба шууд бусаар холбогдож багтаасан мэт бүтэц харьцаа үүсгэдэг. Өөрөөр хэлбэл гишүүн өгүүлбэр нь гол өгүүлбэрийн бүтэцд багтсан байж болно. Жишээлбэл би тэр сайхан Улаанбаатар хотыг чинь үзэгсэн гэж боддог байна. За тэр сайхан Улаанбаатар хотыг чинь үзэгсэн гэдэг бол А өгүүлбэр болоод би бодож байна гэдэг нь бол Б өгүүлбэр болоод хоёр өгүүлбэр болж задарч байгаа. Тэгэхдээ гишүүн өгүүлбэр нь А өгүүлбэр нь шууд сутгах гишүүн өгүүлбэр болно. За тэгээд би бодож байна гэсэн үлийн эзэн ба үйлүүд дунд багтан байрлаж байгаа. Ийм онцлог байна. За гуравт нь бол олон гишүүн өгүүлбэрүүд нь ижил хэлбэрээр гол өгүүлбэртэй холбогдож өөр хоорондоо зэрэгцсэн холбоонд байж болно. За зэрэгцсэн олон тодтгол гишүүн өгүүлбэр бүтэж болдог. За амьсгал уур тэгшэрсэн, цэцэг навч дэлгэрсэн, альваа зүйл бүрэлдсэн, аятайхан сайхан цаг байна. За ийм зэрэгцсэн олон тодтгол гишүүн өгүүлбэрийн жишээ байна. За зэрэгцсэн олон байц гишүүн өгүүлбэр яаж бий болох вэ гэхээр цаг улирлын дулаарахад, цас мөсний хайлахад шуу ирдэг. За гишүүн өгүүлбэрүүдийн өгүүлбэрийн хэлбэрчилтийг улаанаар тодруулсныг сайтар ажиглаарай. За энэ дээр нөгөө нэг ижил хэлбэртэй гэдэг нь энэ лөө тод харагдаж байгаа. За хамгийн сүүлийн шинж бол олон гишүүн өгүүлбэрүүд нь өөр хэлбэрээр гол өгүүлбэртэй холбогдсон байж болно. За жишээлбэл бараг харанхуй болохын үед өнөөх айлын зүүн хамар дээр гарч ирвэл аймаг явсан машин ирчихсэн байлаа. За хэрв багш
түүнийг солгоо гараараа бичгийг зөвшөөрвөл тэрээр багшийн самбарт бичсэн эсвэл хичээнгүй бичгийн дэвтэрт байгаа баруун гарын бичгийн солгоо гараараа дуурайлган бичдэг байваа. За энэ хоёр өгүүлбэрийн дээр өгүүлбэрүүдэд өөр өөр хэлбэрээр гол өгүүлбэртэйгээ холбогдсон. За гишүүн өгүүлбэрүүдийн өгүүлхүүний хэлбэрчлэлтийг мөн улаанаар тодруулсныг сайтар ажиглаарай. За тэгээд өнөөдрийн хичээл маань энд хүрээд өндөрлөлөө. Анхаарал хандуулсанд баярлалаа.